Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2025 оны 5 дугаар сарын 16-ны өдөр улсын хуралд өргөн мэдүүлсэн байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурлын чуулганы 2026 оны 4 дугаар сарын 30-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар явуулж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороонд шилжүүлсэн. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын ороо 2026 оны 5 дугаар сарын 13-ны өдрийн хуралдаанаараа дээр хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдааны дэгийн тухайн хуулийн 42 дугаар зүйлийг баримтлан явуулсан болно. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Им Ган Хүлэг байгаль орчин нөлөөлөх байдлын наривчлсан үнэлгээний тайланг төсөл хэрэгжүүлэгч үнэлгээ хийсэн мэргэжлийн байгууллага хамтран иргэдэд танилцуулж санал авах арга хэмжээ нь төслийн 1, 2, 3 зэрэглэлийн аль нь хамаарч байгаа талаар Улсын хурлын гишүүн Эс Ганбаатар хууль батлагдсны дараа хууль сурталчлах ажлыг хэрхэн зохион байгуулах, гомдол барагдуулах механизмыг бүрдүүлсэн хэсэг. Улсын хурлын гишүүн Б Батэрт нь ерөнхий шинжээчид тавигдах шаардлагад өөрчлөлт орсноор ямар эерэг сөрөг нөлөөлөл үзүүлж байгаа талаар Улсын хурлын гишүүн Эр Сэддорж хуульд заасан журмыг хуулийн хугацаанд чанартай боловсруулах талаар асуулт асууж үг хэлсэн болно. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг нэгдсэн хуралдаанаар явуулах үед хуралдаан даргалагчаас чиглэл өгсөн 3 нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж дэмжигдсэн боловч уг саналаар байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3/2-оос доошгүй дахин санал хураалах шаардлагатай гэж үзсэн нэг саналын томьёоллоор тус бүр санал хураахад байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн. Улсын хурлын нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг төсөлд нэмж тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга зарчмын зөрүүтэй сандын томьёоллыг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ байгаль орчин нөлөөлөх байдлын үнэлгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хувилбар болон хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёоллыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.